Аа гэж. Би яг нэг үр яг сахин тоогч байгаа юм шиг. Бондоо ингэ хааш ингэ. Би тийг хааша. Нэг хөрөн бараа. Тэрэг хамаа. За. Трэп. Трэп. Аа хөрхэн залууч трэп сонсдог гэж. Аа. Ирсэн байна. Одоо яг Австрийн төвдөр шинэ жил бол өчигдөрсөд гайхалтай сайхан болсон. Би бүр сэтгэл хөдлөлөө өчигдөр жингөө сэтгэл хөдлөлөө уйлах үйд нь уйлаад өөрөө хөдлөж байгаа мөртлөө анх удаагаа л тийм хөдөлгөөн дээр орлоо. Тэгээд одоо Австрид маш олон залуучууд байдаг юм байна. Тэгээд туйлын дөргөө байх гэж бодож байна. Тэгээд бүгдийн амар дөргөө бол өнөөдрийг хэвээр гахалтай өнгөрүүлэх гэж бодож байна. Баярлалаа. Тэгээ өнөөдөр төвөөн хотыг одоо төлгөөний өтөөр үзэх гээд манай хосын жорд орж исэн төвшин баярынхаа гэр бүлтэй одоо яг төв дээр ирсэн байна. Би дотоо айлгсан шүү. За. Тэгээ ингээд төвөр нь явах юм нэг хатасны аялал байгаа юм байна. Энэ шаналхараа хата сисигийн ордомор ингээд явах аялал. Ийшээ нэг энтхийн одоо монголоор бол зайсан толгой болоо нэдэг гинэ. Зинтэ ингээд нөө виноны толгой мал би юу үзэж болох юм бэ? Ийм шугамын хатас. Энэ болохоор ийм хөх шугамын хатас нь болохоор ийшээ дунай мөрөн зөрөнг ингээд явах юм байна. Хамтдаа бүгдээрээ Австрийн төв Вен хотыг үзцгээе. Sure.
энэ манай Монголд энэ иннэл их зүгээр санагдаад байгаа юм да. Ингээд газар дээгүүрээ ингээд а нэг бол ингээд замынхаа дээр ингээд хоёр давхраар нь ингээд метро явдаг. За өнөөдөр 7 цагаас цөмөөхөө байгаа юм байна. Хүмүүсүүдэн бараг нүчнөө сармаар явдаг. Оо за. Зам бохор. Аха. Дотор дүүр болно шүү дээ. Тий. Зөнгөд гадаан санал гаргаж ир тавиад хүмүүс энд бүгдээр үлддэг үнгүү. Оо за за за. Энд ингээд суугаад тэгээ энд илгцээр ингээд үзэх юм би. Дотор болж байгаа дөөрийг. 100 болохоор. Доороо нөгөө зүүлч дандаа дуулаад идэх шиг. Тий. Зөнгөд тэр нөө энэ юуныхаа илгэснийхээ дотлог савтай талтай. Оо за за. За ингээд жуулчдын годам руу н ороод ирлээ. Машин орохгүй гээд ингээд. За энэ оо энэ ресторанд орох гээд сахар тортыг идэх. Нөө сахар тортыг идэх гээд ингээ очролцсон байна. Эдрээс энэ европынхны нэг авууштай юм нь юмд бас ууггүй очролц сурсан тий. Тэр амар таалагдтыг. Хоёр шинэ жилдээр сахар торт идсэн шүү дээ. Тий. Тэр энийг өчигдөр идсэн учраас очролох шаардлагагүй. Чинко утгаар нь бол энд байдаг хтаа хэвчих. Чи бүр Исбровский бүх юм байдаг юм билээ шүү дээ. Хийдэг. За, Австр бол энэ Моцартор бол алдартай. Та нар бол надаар хилүүлтгүй мэдж байгаа биз. За, энэ Моцартын энэ одоо юу л байна бүх юмнуудыг энд ингээд зардаг дэлгүүр байгаа юм байна. Зарим нь бол би өөрөө ч мэдэхгүй хөөх эн чи Австрийх юм гэж штэ гэл шокнд орохоор юмнууд бас байна. Гүн жоожин миний хоёр айдамтай Австри холстри. Аа мгай юм штэ энийг бол баг ямар ч орны хин жооч юм бэ. Сүмнэрүүд нь юу байна? И ямар хөөх юм бэ тэрийг араач. Хөөхөн хөөхөн Яагаад юм бэ одоо? Энэ гахан ямар учиртай юм? Өөрөнд бол дараа гарч ирдэг ав авчихдаг. Аа. А шинэ онд тэгээд ийм гахан онд юм бичсэн. Энэ 1 евро юм биш тий. Энэ ордууд биш тий. Тэр аз авчирдаг бэлэгдэг гэж штэ хараа. Тэгэл та хоёла. Төвхөрийн дараа гарсан үстэй. Тийм, чинь шин жилээр шин. Ямар хөөх юм бэ? Адан хараа морины тахагаад, морины таах. Тэгээд юм ахаа. Оо энэ хоёр аз авчирдаг юм хоёла хамттай биш. Тийм, төвхөрийн яг чам төрөвч энэ юм юм дэж байн гад юм биш. Оо тийм үү? За за за. За тэгээд гэдэг хоёла хараа төрөвчөнд энэ гахаагаа хийчихээд очиод нэг суглаа суглаж үзье тий. Тэгээ хэрвээ хожихгүй шууд гаргаж хаяа шүү дээ. Йоо энэ гахаанх энэ одоо анх удаагаар энэ австрид иржээ чинь гахаануудыг юм секси байдаг гэдгийг л харлаа. Гэтэ энэ австрчууд бас муухай фантастик сэтгэлгээтэй маа тий. Гахааг бас ингэж амар секси уралч чадчихна гэдэг ч тий. Гахаа чинь зүгээр л ийддэг мах биш байх юм шүү дээ. Уралгийн бүтээл. Йоо уралгийн бүтээл бол. Кино санаанд бас хараа нөгөө нэг. Ийшгээ энэ худалдааны гудмаар нь бид нар нефт сүлбэд тэгээд ир цаашихаа одоо бид нар бас нэг жижигхэн бас сүм үзэх гэдэг. Энэ австрт ирсэн хүн болгон тэр сүмийг үзэж дим бай. Тэгээ үзэх гээд явж байна. За ингээд одоо бүгд энэ сүм рүү хамтдаа орцгоо. Дотроо юу байдгийг аа яах тэр юм а тэр ханан дээр ингээд хийцэн байгаа тэр хийц тэр юу өдрийг та нар хараад байгаа ямар гоё юм бэ. Вау ёо ямар гоё юм бэ. Оо бичлэг хийж болдгийм байна а та нар азтан байна хүмүүс амар бичлэг хийж байна. За ингээд дөлгөөний өтөөр та нарыг 600 жилийн настай сүм рүү ингээд хамт авч орлоо шүү. Ёо. Вау. Ямар сонир. Айгуу сонир мэдрэмж төрж. Тий? Айгуу тийм сонир мэдрэмж төрж шүү дээ. Ингээл оролцсон ч. Вау. Үнэхээр гайхалтай, өндөр таацтай. Яа
Австрийн юу барилга хүртэл айгүй тийм орон сууцуд нь хөртлө өндөр тацтай гэдэг юм байлээ. За би нэг жоохон хөгжимсэн суугаандах. Жоохон төвлөрөх баярлалаа. Тон номын сан. Аа. Бас архив архив одоо ингээ бүх мэдээлэл наваа гинэ. Энэ байшчиг ингээ уртараа үргэлжилсэн хараа. Энэ бас яваад ингээ зөндөө үргэлжилсэн байдаг гинэ. Араараа 300 гараа өрөө байгаа гинэ энэ блок. Оо за за. Тэгээд зондонаа нэг нэг хаан болгоно гарч ирээд тэгээд хаан болгоны нөөрэ ингээд тус тустай ингээ өөрийн гэсэн хөвшин системийг агуулсан блокуудыг барьсан байдаг гинэ. Тэгээд тийм болохоор ингээ блок нь өөр өөр загвартай. Одоо тэр наадлагын жишээл ингээ өөр загвартай, цаадлагын өөр цаадлагын өөр. Thank you very much. Merry Christmas. Бид нар явсаар байгаад Сацбург гээд хотод ирлээ. Манай соёло Орко 2 масаа авч аваад нөө Моцартын хотын төрсөн энэ хот чи өөрөө Моцартын төрсөн хот юм байна. Тэгээ Моцартын энэ үг үзүүлэхээр аваад ирлээ. Өстө гоё хаа. Дан Сарнааны Сарнааны цэцэрлэг баталдаг. Бид нар явсаар хагаад одоо энэ хайрын гүр ирж байна. Хайрын гүрэн дээр тэгээд энэ гүрийг болохоор хайрын гүр гэж нэрлэдэг юм байна. Тэгээд учир нь юу вэ гэхээр энэ ардаа одоо солонгост үйдэг шиг ингээд хайраа илэрхийлээд ингээд төлхүүрнүүд бас энд ингээд хасууд ингээд төлхүүрээ ингээд зоогоод тэгээд энэ яг онгоолгох төлхүүрийн нь бол энэ нуурлав шидэн. Энэ нуур бол доороо нүл төлхүр нүттэй байгаа. Солонгос бас нэг ийм юу байдсан шүү дээ. Намсан дээр. Аа тэгээд Австрийн Сальцбург хотод ирж байгаа монголчууд маань анхнаасаа эрэхтэй ер нь цаажаа бэлдээд ирээрээ ирснээс. Тий. Энд ч нэ төгжнө гэж бодоод цаажаа бэлдээд үг мүгэ бичээд сийлээд бариад. Тий. Бэлдсэн ирээрээ. Тэгвэл энэ ч бас дэлгүүр мэлгүүр нэртмэш таага заримдаа цайж олдохгүй байх магадлалтай юм байна. Сая цайж нилээ хайсан. Тий. Тийа. Өсөр монгол цайж үгүй юу? Харин тийм нөө монгол шиг байдаг. Тий. Энэ шинхэ хас байна. Тийм байна. Бид хоёроо их юм бол хоёр шокнд орно. Энэ аргуус хоёр. Хоёр бас өлгцсэн юм уу те? Мам, дад, лили, жули гинэ яа. Оо за за. Тэр үлэр. Оо энэ бол бүр спешиал ингэж хийсэн биш. Ингээд цагаан төлхөр. Ой нараа дан солонгос солонгос. Тийм бай. Эсвэл хийв юм. Европ явсан байх. Европ хэрэг явсан бах тийм бай. Оюутны байрны тийш явдаг арслантай гүрэ ингээд гоё хайрын гүр болгочмор юм шиг. Тэгснэ ингээд төлхөр өлөгдөг тий. Тэр ихлүүлээ. А очиж. Тий. Чи тэрийг хинч нэм тайдгуна. Усаас ирсэн тастаа аа. 7 жил юм. 8 жил юм. Оо жил юм. Орко сайдаа ер маань энэ хайрын хаан цаожиг нэрсүүдэд бичээ цаожилж байжээ. Одоо ч төлхөрөө цаожиа олохгүй гэ. Нэр гой төлхөрөн дээр юу гэж өчсөн ээ? Юу ярьчих танилцуулчих. Түнээр. За төлхөрөн дээр ингэж зэн төвшөө дээр нэм хүн дөлгөн тэн зүрх. Аа. За. Хажууд болонд нь хайр. Аа. Тэгснэ. Позри Монголианс 18 оны. Гэлцэн. Энээр ингэж ингэ даруулчихаа гэдэх юм. Бас позитив Монголианса бичигдтэйгээ. 18 оны 12 сарын 30. Аа. Энэ болонд нь Монголиа. Аа. Монголиа гэдэг бас. Тэнь арилгүй юм нөгөө үлддэг юм балар битсэн. Талмаасраа. Энэ даарын болохоор ингэ харах юм бол зүрх. Энэ болохоор үржих нэм хин тэмдэг. Хайр нь үржигдэж нэмэгдэх болтгой гэж. За тиг. Оо яг. На чи стогоо яраг. Итлаасаа, сүнглаасаа гэд. Тий, бүгд харагдах юм бэ. Тэгээд бороо салхид нэх юу яагаад тахгүй те. Өртөд тахгүй те. Өртөд мух олохгүй юм бэ. За, төгчтэй шүү. За, шалгая. За, энэ дээр. Сайн шалгаараа хайр гэд. Яг төгчтэй аа. Оо тэгээд шууд позитив Монголиан сарагч. Нөгөө төлөөр ингэж
ингээ харангуут яа төвшөө дөлгөн яа ос харууд энэ хайр нь ямар гоё харагд бал гэж хэлж байгаа ч гэсэн энэ хүмүүсийн бичнүүд гарсан ингээ арилж эхэлж байна тарай нэраа өдөр өөр балар бичсэн юм билгүй те аа энэ айлг магадгүй юм байна юм бэ цаа хоо дараа тийм бэ те хаша дараа эрэхтэй бүр бүрийг зориулж хүрийг нэг нэгээрээ энэ гол руу хөслөө бадаад шийддэг гинэ те мэдээж тэр чи хайр марийн тухай ингэ мэддэгэд хүмүүс чинь хайр юм болоо шидэж таараа. Хайраа намайг бодоо шидэрээ. Аа. Өөр хүмүүс бодоо шидсэн бол хайр шууд байныг тухай зооно. Йоо яваа амар юм бэ. Йоо. Айлгчлаа. Йоо энэ эндээ хүслээ шивнэх байсан юм шүү. За яг хаа ингээд бүх хайраа төгцсөн. За. Тэ. Ингээд дөлгөөнтэй зориулаад төвшөө бас дөлгөөнөө зориулаад ингэ шидсэн байна гэж. Шийдсэн байна. Шийдсэн байна. Зориулахаар зориулахаар шийдсэн байна гэж байгаа чи. Юу? Бүх хайраа зориулахаа гэж байгаа чи. Энэ охин ч өнөөдөр ямар зэрлэг болсон юм бэ? Йоо ээ за. Би яг энийг мэдсэн яа гэж төшөө солонгос нэг яг яг нэг төгсөн баг. Тэгээд наа чи худлааж тэ хайраа гэсэн тарай. За би ястай тэгээгүй шүү хайраа. Нэр тоглоомч гээ хайраа чи тэгсэн үү? Үгүй. Тийм ястай байх. Эргэлцэн байдлаар надраа. Би өөрөө эргэлцэн. Чи өөрөө тулгаад байгаа учраас. Нимчгүй хараа. Наа ч удлаа арай гэсэн зэрэг. За. Тэ тоглоом байл. Таан эрүүл сарвал амтэрнаа. Бас маш сайхан хайрыг бүтээж байна. Дандаа хайртай байна. Төшөөг хуурахгүй. Төшөөс намайг хуурахгүй. Дөлгөнөө бүтээри хайр ингээд үрд мөнх хитэй чойчлогдсон үлдэн. А тий дөлгөнөөгийн хүссэн бүх хүсэл биелэх болохгүй. Заад ингээд. За хайр замд итгэж байна. Бүтээри хайр. Хитэй салахгүй. Тэгээд энэ төлхөрийн хитэй ч олохгүйгээр энэ нуур дор шитлээ. 1 2 3 Заа. Яг тэр юу н орсон байра? Баяр хөөр ин дэжтэй. Юу орсон орсон. Атаа атаа л төвшөөд итгэлээ. Аа. Нэр зургийг авчихаарэ. Зя зя. Ямар санагтай байра? Ямар вэ? Гайхана. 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 Зя зя. За мозарт ахад энэ дэлхүүрээ ингээд найдад орхий доо. Аа мозарт ахад доо. Тий. Зя зя. Энэ хоёр маань дэлхүүрээ одоо ер нь олоог байгаа юм чи. Хоёр дахиад нэг шинээр өөлөгчүүл яад гээ юм ер нь. Өнөөдөр дахиад нэг өөлөгч. Тий. Аха. Тий. Ямар байна арай? Хоёо наа баярлаа арай. Дэмцсэн баярлаа. Би өргөл чамаа гэж дэмцдэг шүү дээ. Автогийн гэрсэн нутаг. Аа.
Тэгээ Моцарт Орко 2-ын төрсөн нутаг. Тэгээ ингээд өө ер нь жуулчд бол өстө битүү байдаг юм байна. Энд цагчин шив юуны хэрэг. Хамин хот байна. Аин чи Швейцарын жижигхэн ернээсээ тийм айгуу гоё өнгөлөг. Тэгээд ганган чамин хот байна. Тэгээд Европын Red Bull-ийн хангамжийг Австралид үйлдвэрлэдэг, Швейцарт үйлдвэрлэдэг, Америкийг болохоор Америк өөртөө үйлдвэрлэдэг. Тэгээд бусад орнуудад гаргаж байгаа Red Bull-ийг дан Америк үйлдвэрлэдэг. Тэгээд яг энэ зүг нь болохоор Австралаас гаралтай. Тэгээд энд одоо музей нүхлэрдэг яг энэ хот. Оо заа. За бид явсаар байгаад Моцартын гэрийн гадаа ирчлээ. Моцарт гоо өөрөө энд амьдарч ирсэн юм байна. Энэ байшинд амьдарч ирсэн юм байна. За энд л одоо нөгөө алдарт бүхэл хөгжмийн зохиолчийн энэ байшин дотроос л одоо төрөн гарсан юм байна. Алдартай хүний бас ингээд гэрт нь яг амьдарч ирсэн гэрт нь бас ирлээ. Сонин л юм байна. За энд ингээд Моцартын чихлаадууд бол гэрийн гадаа нь бол ингээд хөөх битүү. Тэгээ хамгийн гоё нь энэ юм байна. Тийм. За авах уу арай. Манай блогчийн имэн мэн Моцарт юм шоколад захисан. Тэгээ одоо яг гэрийнхэн гаднаас нь авлаа шүү. Маа гэр нэн вэ? Ингээ гадаа нь. За энэ болохоор яг Моцартынхын бүр ингээ альби осны дэлгүүр юм байна. Тэгээ бүхэл юм нь Моцарт. Моцартынхын ингээ. Оо окей, thank you. За одоо нааша гарч ирлээ. Сарын гарч ирлээ, гарч ирлээ. Цин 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 цин. Энэ нүрийн ямар гоё гаргаа бай тээ. За нэг харах гад байсан цайц чи өөрийн чинээс бүр тасархаа харагдчихээн. За энэ цайз бол юусэн хэдэн мянган жилийн түүхтэй гайхалтай цайц. Хамгийн гол одоо юм нь юу вэ гэхээр энэ эртний юм а ингэж гоёор нь ингэж өв уламжлаараа ингэ авч хадгалж чадсан нь хамгийн бэсэн. Энэ цайсных нь энэ доор одоо ингээд алдарт нөгөө моцартынх нь зориулж барьсан хөшөө. Энэ юм байна. Энэ том басан юм шиг. Оо, сайхи өв гинэ. Оо, зайц. Ямар гоё юм бэ тийм сайхи. Энэ нөгөө моцартгой хөшөө. Багтаа юу сан. Дэлхийн сайхи өв юм байна тийм. Дэлхийн соёлын өв. 1997 онд бүртгэгдэжээ. Голон готлж байгаа хэлтрэх гээд шүү. Төшөө надад долгонж байгаа. Би ч өдөр төшөөд ууралсан учраас төшөө. Өнөөдөр ингээ гимээ сайруулаа. Хорио гэд. Хэм гой. Ингээ голцод. Инки баг ин хэвчээ хаалт. Зургаа хутгаа яа. Тэгээ. Одоо орко гөрөө төрөө. Энэ орко ч тасархаа та. За манай орко бол зургийг ихтэй маш гоё авна. За ингэ танад харуулъя. Сав зургийн дээрээс нь харагдчихээн. Байшингуудынхаа дээврүүд нь харагдчихээн. Энэ бол ингэ саал зург хот их суулна гэсэн энэ том байшин их суулна. За тэр цаагаар бол ингэ саал зург хот маань харагдаж байна. Тэнд гүүр мөр харагдчихээн. За тэгэд айлбын нуруу хүртэл энэ чэс харагддаг. Хөөш айлбын нуруу харагддаг гэдэгтэй. Энэ зүг рүү гээд. Аль зүг рүү? Тийш байгаа мó? Хаач татвар харин. Аа, одоо болоогүй тэгээд утгаа харагдана. За одоо хоол идэх гээд цайсны доошо буугаад нөгөө байшингуудтай зэрэгцээд ирцэн. Тэгээ энэ гоё ресторан руу орж гээ. Тэгээ энэ ресторан хамгийн гол нь юунт таалагдсан гэхээр гадаахын чимгэлт нь. Энэ Ваа. Гадаах хэдрэг ямар гоё л гэсэн юм. Ваа. Энэ нэ шаарда. Ваа, ямар энэ? Ямар энэ? Аа. Энд дээр юм байна. Ваа. За. Би бол уусаа уу. За, ямар амттай энэ дээр. Оо, гоё юм байна. Шад уурам. Энэ нэг юм. Энэ ямар ч юмстэ. Халаагүй. Аа, таадам гэдэг бичих юм. Энэ хийж харуулаач. Энэ юу пив юм уу юу юм?
Бидтэй хойсон ундаа. Ингээд талан аалан бүлт ингээд ийм үндсний ундаа гэдэг юм байна. Ахаа. Тэр ундаа ингээд талан хий. Тэгээ нэг аахтрын үндсний хий юм одоо ишгийг л гээд цаас хий. Баггаа аахтрын. Тэр ямар байна? Хантаа. Хантаа маа. Аа. Хэлтгэр аамир байна. Чи амсаад үү? Би амсаж үү? Ооч. Аа өөргөө бичингүүд өгөн шүү бас. Бүр энгийн. Энд чи баг ондаа шиг уучмаар юм байна шүү дээ. Цон баг хийж болохгүй байна бид нар. Амын цагаа гоё тай. Ада болно. Аа юу гэртэй юм бэ? Ада болно. Хөөе хөөе болно. За энэ ямар хол гинэ? Энэ аахтны баярын хол. Швайна брат. Үндэсний баярын баярын хол. Тэгээд соусын ингээд за тэрэн хараа талхаар ирсэн лээ. Энэ талхаар ирсэн. Цагаан талхаар. Аа хийдэг. За тэгээд. Аа энэ талхаар. Ийм талхаар хийсэн гэв. Энэ үнийг. За тэн талхаар ямар хол байна аа? Энэ ангийн махаар хийсэн гэв. Аа пив мах. Пивт хааны мах гэдэг пивэр ам. Аа тэгээд төмстэй. Андамын Арманч инээс илүү хүчтэй болно. Тэгээд нөгөө ямар гоё юм байна. What is it? Хаалт штат. Штат гэх юм аа. Окей. Энэ тэнд. Окей. Хоёр тэ хараа. Тэ болход бол. Jetzt links abbiegen. Маана болоод байна уу? За. Сүүтэл хэмтэй даа мө. За, ийш ингээд. Энэ халуун арц. За, халуун арц авах гэж байна. Шууд мөрчлөө шít. За, баярлалаа. Оо, ямар гоё мөртэй. Гоё юм аа. Ястаа гоё. Үлгэрийн газар ирлээ тий. Явсаар байгаа. Уулан дээр ингээл дээр гэрэл хотел үе ачдаг юм байна. Дээш нэ юугаар метрогоо дээш гардаг гинэ юугаар? Лифт. Дээш нэ лифт гардаг гинэ. Амар тайван байгаа юм. Наагүй. Чинчэнэс юу зав төрөслөд ингээд явж болдог гэж тийм үү? Жижиг зав. Тэгээ энд ингээд төлхөө хормын гэрэл зураг хүмүүс сүд тавих гэж за тэгээд жоох арамаан чиглэх гэж хормынхаа аймаг тэмдэглэх гэж энд ирдэг юм байна. Үнэхээр гоё газар байдаг юм байна. За сайн байна уу? Бид хоёр дөнгөсөө Австраас Шведид буусан байна. Тэгээд бид тэрийг буугаад ирсэн чинь бид тэрийг араас нэг цагийн зайтай манай ээж маань, нэгч маань, дүү нар маань нэг цагийн зайтай Шведид ирэх хэрэгтэй байсан Монголоос. За одоо тэндээс гарч ирнэ. Бид нар маань Бээжингээ онгоцор ирсэн учраас. Аа. Зие. Чөрөө. Аа яа яа. Хэ. Бас хатамбар.
Зие. Сайн уу? Зие. Зие сайн уу? Зие. Ямар? Зөндөө өлсөн үү? Ямар бичгэнэ? За бичгэнэ арийж. Би ингэж юу яалаа? А хотыгаа тосохгүй дарлаанд орохын тулд ийм бичгэ хийдэ. Түлхэт төлөв нэг нама хаяа яваа. Аа, амна бэлгээ авсан. Тэгээлээ бэлгээ аваа. Даахно. Наачи хүчтэй гэсэн даах гэсэн. Юу юм дэгнэ? Шиддэг наадах чи ямар гоё юм. Сая яг юм күүхтэй төрөөд. Аа, яа бүтгэж байна. За, амнагийн бэлгийг заллаа. Яа. Оо. Маркер. Ямар их юм. Би өвгийн эмгэн болж байгаагаар гэж. Өвгийн эмгэн дээ. За, өвгийн эмгэн дээ бид. Бидгий гардуулчихгүй байгаа юм гинэ хараа. Үгүй ээ. За юу ага хараа. Вау. Энэ цаг юм уу? А цагсан дотор байгаа юм байна. Оо, цаг баярлаа. Үгүй ээ, цаг баярлаа. Аа. Ой, та яна багтаж чинь. Энд тэгсэн үе шара. Нэг бүр ахайхан гэж бодож байхгүй юу? Тэгээд очив. Би хоёр гахуужил бидэг юм аа. Оо даа дээ. За баярлаа. Ямар гоё юм. Оос хайрцаг байх үү? Сайн хараарай. Батсан дээр харна гэж. Батсан дээр байх. Манай хэрэг үлдэлтэй хүмүүс. Дээд тө жинхэнэ өвлийн имээ ажил хийж байгаа юм шиг юм жил тий. Yeah.
Тэ станер. За би бүгд хийж байгаа. Зөвшөөд хийгээд. Яа. Аа яа. Мама гаргасан. Одоо ирж үү шиг байна. Эрүүл инх. Ажил хөдлөмөр нөмдөв. За амжилт олт ихтэй. Ийм сайхан он жил байх болтугай. Одоо саяны энэ өнгөрч байгаа он шигээ олон олон үйл явдлууд араараасаа дагуулсан. Онцгой сайхан жил байх болтугай гэж байна. Эрүүл батшээ. За баярлалаа. Ад жаргалсан. Эрүүл. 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 Эр